Сагсан мөнгөний дээдлэгийн тэмцээн энэ сарын 28-нд эхлэхээр товлогдлоо. Монголын үндэсний сагсан мөнгөний холбооноос хандгай цогц спорт шинэ зал спорт цогцлбэрийг ашиглалтанд оруулсан. Тиймээс нээлтийн үйл ажиллагаа шинэ спорт цогцлбөр ордонд болох юм. Баг тамирчдын хувьд шинэ багц сэлгэх гэх мэт өөрчлөлтүүд орлоо. Жишээлбэл лигийн тэргүүн баг SPL хасын хүлгүүд клубын хувьд хэд хэдэн тамирчин игнээнд нэгтгэжээ. За бэлтгэл одоо 2 сар явагдсан байна. Ер нь бол тоглолчдын хувьд бол бач олон шинэ нэгтсэн. Мөн Япон улсад суралцж байгаад одоо өмнө нь манай асуулгуудын өсвөр үеийн багт тоглож байгаад тэгээд Японд одоо сургуульд яваад одоо 19 сарын хам булаг мөн нэмэгдсэн. Бидний нэг сарын тоглолцолж байгаа л одоо 3 дахь тоглоос эхэж тоглох. Мөн Шигшээ багийн тамирчин олон улсын хэмжээний мастер Санчиг Даныг өрнөн бэлэг. Эрдэнэрийн Ригс багаас 10-т баг руу шилжиж олон улсын хэмжээний мастер Сид Вазартай хүчин зүтгэхээр боллоо. Монгол улсын Шигшээ багийн төвийн тоглогч Дэлгэр Нэмиг Төв Ургац багаас SBL хасын хүлгүүд багтай нэгдэх байх гэсэн олонний тамаг байсан. Гэвч тэрээр энэ жилдээ нутгийн залуусын хамтаар багтай дахин тоглохоор болсон байна. Багуудын легионер тоглогчид хараахан ирээгүй. Зарим багийн хувьд сонголтын төвшөнд явж байгааг дасгалжуулагчид нь онцолж байна.